Түгэ гэсэн асуулт сонгууль ойртохтойсон молны анхаарлыг татдагч тэрбум тэрбумаар нь зарцуулдаг хөрөнгө хаанаас орж ирдэг нь нууцлаг хэвээр байдаг. 2005 онд батлагдсан улс төрийн намын тухай хуульд намын санхүүжилтийг гишүүдийн датвар хандив төрөөс үзүүлж байгаа санхүүжилт гэж тусгасан ч энэ нь намуудын санхүүжилтийн өчүүхэн бага хувийг эзэлж байгаа нь нууц юм аа. Тэгвэл зарим улс төрч болон судлаачдын өгсөн тайлбарыг танд хүргэе. Өнөөдрийн байдлаар улсын дээд шүүгэд 23 нам эвсэл бүртгэлтэй. 2012 оны сонгуульд 13 нам 2 эвсэл сонгуульд оролцсон байдаг. Харин эдгээр намын санхүүжилт ил тод байдал хэрхэн хангагдаж чадсан бэ гэвэл өчөрдөгдөлтэй. Өөрөөр хэлбэл улс төрийн намууд томоохон компаниудыг хөрөнгөөр санхүүждэг гэсэн хардлага байдаг. Тухайлбал их хөрөгч 2 нам хаанаас олсон үлэмлэгдэх хэмжээний мөнгөөр асар том намын байр барьж бизнес хийж байгаа. Улс төрийн нам ингэж бизнесийн хэмжээний мөнгөөр үйл ажиллагаа явуулснаар төрийг авилгад оруулж санхүүжүүлсэн бизнесмэнүүдээ наацах нь дэд сайд агентлагийн дарга болгодог жишэг догцсон гих хүмүүс цөөнгөө хамаа. Өнөөдөр компаниудын мэдээлэлд орсон. Хөрөглөх юм бол хүн ер нь альва мөнгийг бол үнгүй юм гэж байхгүй зөв зөвөр өгнө гэж байхгүй шүү дээ. Тэр утгаараа өнөөдөр ихэнх компани ихэнх аж ахуй нэгжийн өгч байгаа хандив гэдэг зүйлийг хараас албан тушаал, тендер тэр үдгээр бүр намын худалдаж авах ажиллагаа хийчихэд байгаа шүү дээ. Сонгуульд зарцуулж байгаа зардлыг нь бол ил тод байх, шилэн дансаар байх мэдээллийг одоо хөндлөнгийн талууд хэвлэл мэдээллийн болон иргэдчсэн авах боломжтой байх гэсэн энэ шаардлагуудыг бол тавьсан байгаа. Орчлого явагдахад тэр бүх юм цаана төлбөртэй байдаг гэдэг чинь нөгөө нэг улс орноо удирдах гэж байгаа. Хүмүүсээ сонгох сонголт ихэд шүү дээ. Дээрээс нь намуудын бодлогыг аль бодлогон зөв бэ гэдэг дээр өрсөлдөө явагдаад хахад тэр нь дандаа ингээд цаана мөнгөөр төлөө тэр бүх юм явагдах юм бол их ямар ч нэг ардчлал сонголт гэж хэцүү болд юм байна л. Манай орны өмнө яа харахгүй толгомдоод байгаа асуудал бол энэ намын санхүүжилт асуудал байна. Тэр улс төрийн намууд аль нэг компани карманд орохгүй байх эсвэл улс төрийн намууд хэнийг мөнгөтэй хүний карманд орохгүй байх нөхцөлийг бүрдүүлэх асуудал Монгол орн толгомдож байгаа. Мөн намуудад хариуцлага тооцдоггүй хуулиар заасан хориг хязгаарлалтууд нь санхүүгийн тайлан худлаа гаргахад хүргэдэг. Хариуцлага нь өрнөлөөгүй зэрэг өөр шалтгаанууд байгаа нь санал суулгаас харагджээ. Тэгвэл улс төр судлаач судалгааны байгууллагуудаас дараах тайлбарыг бидэнд өгсөн юм а. Тэр ерөнхийдөө энэ улс төрийн намуудад итгэх итгэл буураад байгаагийн нэг гол шалтгаан бол мөнгнөөс хамааралтай улс төр мөнгнөөс хамааралтай улс төрийн намууд бий болчлоо. Яаж санхүүждэггүй хууль эрх зүйн бусад улс орнд ямар байдаг гэсэн талаар бол нэлийн судалгаа их шаардлагатай асуудлын нэг юм гэж харж байна. Санхүүжилтийн тоо хэмжээ хязгаарлах асуудал. Нэг одоо компани мөн нэг хувь хүн хязгаар хэмжээг одоо мөнгө өгдөг биш. Дээд хязгаарыг тогтоож өгдөг. Нэг зүйл. Гурав дахь нь бол намын санхүүжилтэнд бол төрөөс тодорхой хэмжээ үзүүлж байна. Ялангуяа намын санхүүжилт урд өмнө бол дандаа талд байсан шүү дээ. Одоо хүмүүс сургаар мэднэ. Тэр намд тэр бизнесмен тэр компанийхан тэрүүн тэрүүн баар мөнгө өгчээ. Түүний бол маш их саалтанд оржээ. Тийм учраас дэвшчээ гэл. Энэ бол үнэн шүү дээ, бодтой үнэн. Нэмэлт мэдээлэл хүрэхэд дэлхийн зарим улс орон намын санхүүжилтийг төрөөс хийх хандлага руу явж байгаа. Гэхдээ маш өндөр хяналттай төрийн санхүүжилтийг буруу зүйл зарцуулсан тайлангаа хугацаанд нөгөөгөө бол шат дараатай арга хэмжээ авдаг тогтолцоог бүрдүүлж эхэлжээ. Манай сурвалжлах багийн